Хуулиудад өөрчлөлт оруулах одоо бодиттой нөхцөл шаардлага байна гэдэг үүднээс үндэсний аюулгүй байдлын зөвлөл хандаж одоо зөвлөмжөө гаргасан. За төрийн тэргүүн одоо тухайн хууль гаргах, өөрчлөлт оруулах үндэслэл тайлбарыг одоо улсын их хурлд хийсэн байгаа. За тухайлбал шүүх хяналтын хуулийн байгууллагын удирдлагуудын хувьд улс төр бизнесийн нөлөөнд автсан за тэдний эрх ашигт үйлчилж байна. Хууль бус үйлдэлийг нь хамгаалдаг, хаацалдаг тогтолцоо бүрдсэн байна гэж одоо төрийн тэргүүн тайлбарласан. За энэ хүрээнд бол одоо томоохон гэмт хэрэгүүдийг шийдэх ажил удаашралтай байгаа тухай асуудлыг хөндөж байгаа. За хэд хэдэн одоо эрүүгийн шинж чанартай томоохон хэрэгүүдийг одоо жишээ татаж сануулсан. За тухайлбал зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэг одоо шударгаар шийдэгдэж чадахгүй байна. За Эрдэнэ төлөвлөрийн 49%, за мөн Эрдэнэ төлөвлөрийн 51%-ийг одоо барьцаалсан стандарт банкнд барьцаал зээл авсан одоо хэргийн асуудал шийдэгдэхгүй байгаа. 5 толгой нүүрсний ордыг одоо хувилдаж гадаадынханд өгөхийг завдсан. За мөн утаагүй зуух, төрийн албыг одоо худалдсан гэгдэх 60 тэрбумын хэрэг. За Шинжаан шимпан компаниар дамжуулж сонгуулийн зардлаа гаргуулсан хэрэг. За Багнуурын одоо дулааны цахилгаан станцын концесстэй холбогдох хэрэг. За мөн салхитын мөнгөний ордын хэргийн асуудлыг одоо төрийн тэргүүн сануулж хуулийн төслийг танилцуулах явцдаа тайлбарласан. За ер нь бол одоо улс орны тусгаар тогтнол аюулгүй байдалд ноцтой аюул учруулах төвчөнд хүрсэн сөрөг нөхцөл байдлууд үүсэж байна гэдгийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс одоо сануулж байгаа. За ер нь бол шүүхийн хараат бус байдал гэсэн хамгаалтын дор хариуцлагаас нуугдж байна гэдэг асуудлыг төрийн тэргүүн хүндсэн. За одоо хуулийн төслийн үзэл баримтлалын талаар одоо төрийн тэргүүний улсын их хурлд хийсэн танилцуулгын явцаас үзэгч та бүхэнд хүргэж байна. Хууль шүүхийн байгууллагын өдөрт албан тушаалтнуудыг өөрийг нь санал болгосон, томилсон албан тушаалтантаа үйлчилдэг, улс төрийн цагаалгаар эрүүгийн хэрэг үүсгдэг, улс төрчдөд үйлчилдэг бол уг байгууллагын гүйцэтгэх албан тушаалтнууд нь мэргэжлийн чадахгүй дээр хууль дээдлэх биш, дээрээс ирсэн заврыг биелүүлдэг, илэрхий гэмт хэргийг шийдвэрлэхгүй удаашруулж, саарамжуулдаг үйл ажиллагааг биелүүлэгч нь болжээ. Шүүх прокурорын байгууллагын ажилтнуудын ёс зүйн байдал гэмт хэрэг биш болгож хайцгалдаг жишг олон жилийн турш үргэлжлэж өнөөдөр хэвээ мэт ойлгогддог боллоо. За улсын их хурлаас батлан гаргасан шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуулиар бол одоо шинээр тодорхой зохицуулалт бий болоод байна. Тухайлбал шүүгчийн ёс зүйн алдаа, за хууль бус үйлдэлтэй холбогдуулж үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гаргасан нөхцөлд шүүхийн ерөнхий зөвлөл асуудлыг хэлэлцэж одоо дүгнэлтээ гаргана. За энэ дагуу одоо ерөнхийлөгч холбогдох шийдвэрээ гаргах хууль эрх зүйн орчныг бүрдүүлээд байна. За бас прокурорын тухай хуульд одоо өөрчлөлт оруулаад байгаа. За ингэснээр одоо улсын ерөнхий прокурор болон ерөнхий прокурорын орлогчийн ёс зүй, за хууль бус үйлдэлтэй холбогдох асуудлаар одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гаргаж болох юм. За зөвлөмжийн дагуу одоо ерөнхийлөгч холбогдох шийдвэрээ гаргах эрх зүйн шинэ орчныг бүрдүүлээд байна. За мөн авилгын эсрэг тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулаад байна. За ингэснээр одоо авилгатай тэмцэх газрын дарга болон дэд дарга гэмт хэрэгт холбогдсон болон баривчлагдсан нөхцөлд улсын ерөнхий прокурорын зүгээс одоо бүрийн эрхийг нь түтгэлзүүлэх саналаа гаргадаг одоогийн хууль эрх зүйн орчныг одоо хэвээр хадгалж, за цаашид одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжийг үндэслэж ерөнхийлөгч улсын их хурлд саналаа оруулсан бол одоо улсын их хурл 14 хоногийн дотор асуудлыг одоо шийдвэрлэж байх хууль эрх зүйн орчныг бүрдүүлээд байна. За хэлэлцүүлгийн явцад одоо улсын их хурлын гишүүд бас тодорхой асуудлуудыг хөндөж байр сууриа илэрхийлсэн. За тухайлбал зарим гишүүдийн хувьд бол хууль шүүхийн улс төр бизнесийн нөлөөнд автдаг, за хэргийг одоо эрүүдний шүүж, хэрэг тулган хүлээлгдэг байдал бий болсон. За мөн одоо томилсон албан тушаалтнуудынхаа талд үйлчилдэг, хэргийг одоо шударгаар шийдвэрлэхгүй байна гэдэг асуудлуудыг улсын их хурлын зарим гишүүн хөндсөн. За тиймээс хууль эрх зүйн өөрчлөлт хийх ёстой. Хууль эрх зүйн орчныг эргэж авч үзэх нь зөв юм аа гэдэг байр сууриас хандаж тайлбар өгөөд байгаа. За зарим гишүүдийн хувьд бол одоо асуудалд нухацтай хандах ёстой. Үндсэн хуулийн суур зарчмыг одоо зөрчиж болохгүй. Үндсэн хуульд нийцсэн байдлаар зохицуулт хийх ёстой гэдэг асуудлыг хөндөж тавьсан. За тухайлбал улсын их хурлдах ардчилсан намын төлөөллийн гишүүд болон за улсын их хурлын зарим гишүүдийн хувьд бол ерөнхийлөгчийн зүгээс өргөн мэдүүлсэн тухайн хуулийн төслүүдийн хувьд үндсэн хууль зөрчиж байна. За ардчлалын суур одоо үзэл баримтлалаас гадсан зохицуултыг улсын их хурл хийж болохгүй, шүүх эрх мэдэлд одоо халдаж байна гэдэг тухайн асуудлыг хэлэлцүүлгийн явцад одоо хөндөж байсан. За мөн хэлэлцүүлгийн явцад анхаарал татаж яригдсан нэг асуудал бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл ямар үндслэлээр одоо тодорхой саналаа гаргах ёстой вэ гэдэг тухайн асуудал байсан гэж үзэж болох юм. За зөвхөн одоо эрүүдний шүүлтийг үндэслэж үндэсний аюулгүй байдлын зөвлөл
санал гаргадаг, зөвлөмж гаргадаг байх нь зөв үү? Аль эсвэл өргөн хүрээнд одоо үндслэлээ тодорхойлох ёстой юу гэдэг тухай асуудал яригдсан. За үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хувьд бол одоогоор 10 чиглэлийн хүрээнд одоо зөвлөмж гарах эрх зүйн боломж нээлттэй байдаг. За энэ хүрээнд одоо асуудлыг авч үзэх нь зөв юм аа гэдэг тухай асуудал хуулийн хэлцүүлгийн явцад яригдж шийдэгдсэн. За мөн төр нийгмийн зөвтгөлтөн зориг агсны амнистыг хөнөөсөн хэргийг одоо мөрдөн шалгах явцад зарим иргэнийг одоо эрүүдний шүүсэнтэй холбогдох бичлэгийг олон нийтэд ил болгох тухай асуудал яригдсан. Хуулийн төслийн хэлцүүлгийн явцад бас гишүүд байр сууриа илэрхийлсэн. За одоо улсын их хурлын чуулганы хуралдааны явцаас үзэгч та бүхэнд хүргэж байна. Нийгэмд одоо сүүлийн 2-3 хоног энэ одоо зориг агсны хэрэг явдалтай холбоотойгоор энэ бичлэгийг одоо их асууж байна. Тэгэхээр энэ бичлэгийг одоо нэгэнт бид нар яриад эхэлсэн юм чинь энийг баталгаажуулж нийгэмд үнэхээр бодиттой юм одоо хүнд ийм асар хүнд гэмт хэрэг үлдэгдэж байна гэдгийг харуулах хэрэгтэй. Ялангуяа төрийн нэрийг барьсан, төрийн албан тушаалаар халгавч ийсэн ийм этгээдүүд одоо төр тэтгэх ард түмний маань итгэлийг одоо алдаруулж төрийн албан хаагчийнхаа нэр хүндийг одоо унгааж ийм зүйл хийж байгаа нь тун одоо байж болшгүй үйлдэл юм аа. Тэгэхээр үзэх боломж бол нээлттэй. Энийг энэ чуулганы танхимдч биш. Бүр цаашлаад энэ олон нийтэд энэ зурагтаар гаргамаар байна. Телевизээр тэр яг байгаагаар нь энэ дахиж ийм явдал гаргахгүй байхын тулд мянгыг томоотой ойлгохын тулд нэгийг яа гэдэг үлээ нэг цэргийн шихуу тийм хөл өгдөг лөө. Тийм учраас дахиж энэ эрүүдэн шүүсэн ийм хэлбэрийн ял тулгаж хүлээлгсэн гэдэг юм уу? Ийм юм гаргуулахгүй ойлгохын тулд бол гаргах нь зүйтэй гэж бодож байна. 17-1-8 заасан зөвлөмжийг үндэслэн тийм ээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын алба, шүүхийн ерөнхий зөвлөлд даруй хөргүүлнэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол эрүүдэн шүүгсэн хангалттай үндэслэл гэдгийг за тогтооход өгөх гээд байна уу? Хангалттай үндэслэл байна гэдээ өгөх гээд байна уу? Байна гэдээ өгөнгүүт нь зөвлөмжийг одоо юу гэдгийг биелүүлэхгүй л яах юм? Зөвлөмжийг өцөгдөр би одоо хамгийн газрын дарга хариулж байгаа бол зөвлөмжийг биелүүлэхгүй ч байж болно гэдэг. Одоо энүүгээр харах юм бол одоо за улсын их хурл яах вэ? Ингээд 76-аа ярьжаад үнэн худлаа яриа шийдэх бах. Шүүхийн ерөнхий зөвлөл нь за шүүх хуралдаанаар шийдэх баха гин буруунд тогтоогч байгааг үл яах юм? Энэ 17 дугаар зүйлд 7 үндслээр шүүгчийн бүрэн эрхийг төдөлзүүлж байгаа. Нэг нь хуульчийн нөгөө мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг төдөлзүүлсэн бол шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн болсон бол 6 сараас дээш хугацаагаар эмчилгээ хийх шаардлагатай болсон бол 6 сараас дээш хугацаагаар суралцах эрдэмшилгээний ажил хийх болсон бол эрүүгийн хариуцлагад татагдсан бол сургаггүй алгуулсан тооцогдсон бол шүүгчээс огцруулах тухай захиргааны эргийн давзаалах шатны шүүхийн магадлал гарсан бол гэсэн ийм үндслүүдээр төдөлзүүлж байгаа. Энэ дээр хувь санаачлагч 8 дахь үндсэл болгож ирээд саяны тэр эрүүдэн шүүхтэй холбоотой ийм хангалттай үндсэл байгаа бол үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөө гаргасан бол төдөлзүүлээ гэж. Тэгэхээр энэ боловсон хүчний асуудал дээр ялангуяа хууль хяналтын байгууллагыг энэ эрх мэдэлтнүүд өөрсдийнхөө гараар хөдлөгдөг энэ байдлыг бид зогсоох ёстой юм аа. Энээр дамжуулаад эрүүдэн шүүх энэ асуудал бол байж болохгүй. Монгол улс өөрөө энэ эрүүдэн шүүхийн эсрэг конвенцэд нэгдэн орсон орон. Тийм учраас хэрвээ үнэхээр эрүүдэн шүүсэн тогтоогж байгаа энэ тохиолдолд бол бид бол хатуу арга хэмжээг нь авах ёстой. Харин одоо энд тэр ямар эрх мэдэлтнүүд холбогдсон хэрвээ энэ эрүүдэн шүүгдсэн тогтоогдвол яаж энэ хүмүүсийг арга хэмжээ авах вэ? Яаж энийг ажлаас нь одоо төтгөлзүүлээд энэ хүмүүсийг ямар кейсэн дээр хуулийн арга хэмжээ авах тийм хууль байгаа юу? Хэрэг үрдэгч мөрдөн байцаагч прокурор хяналт тавих ёстой прокурор нь хян чадаагүйгийн улмаас хэн нэгнийг тачлаан зовоож ял тулгах энэ өөрөө бичлэгтэй байх ёстой. Энэ өөрөө нотлогдчих ёстой. Тэгсний дараа аюулгүй зөвлөл ийм учраас нөхөр прокурор таныг ийм учраас нөхөр шүүгч таныг төдөлзүүлэх асуудлыг бид тавьж байна. Тэр шүүхийн ерөнхий зөвлөлд нь дээд шүүхийн ерөнхий шүүгч бас шүүгчдийн бол огцруулах асуудлыг, ерөнхий прокурор түүний орлогчийн бол огцруулах асуудлыг, авилгатай тэмцэх газрын дарга дэд даргыг огцруулах асуудлыг зөв үү? Ийм орчин бүрднэ. Энэ нөхцөл байдлаар бол ер нь зориг агсны 8 насны хөнөөсөн хэргийг эрүүдэн шүүсэн явдал бол манай шүүх засаглалын гажуудлын нэг симптом буюу илэрлэл нь юм байхгүй юу? Мянган хэрэг дээр эрүүдэн шүүсэн асуудал байгаа. Үүнээс гадна иргэний болон захиргааны хэргийг шийдвэрлэх явцад асар их гажуудал, завхрал, гэмт хэрэг,
хууль хүчний байгууллагын үйлдэж байгаа гэмтэргүүд асар олноороо байгаа. Энийг яах юм бэ? Энийг эргэцүүлж нэг бодоорой гэж би та бүхнээс хүсье. Эрүүдэн шүүх үйлдэл үйлдэгдсэн гэж үзэх хангалттай үндслэлээр гээд энэ одоо зарчмын зөрүүтэй санал орж иж байгаа. Эрүүдэн шүүсэн этгээд энэ олж тогтооно. Тэгэхээр энэ чинь өөрөө эрүүгийн хуулийн 21-12-оор 5 жилийн ялтаа ийм гэмт хэрэг шүү дээ. Энд хуулийн хатуу хариуцлага хүлээлгэх ёстой. Тэгээ энэ бүх процедурыг явуулахад өнөө нэг хурдан АТГ-ийн дарга солих, прокурорын дарга солих, шүүхийн дарга солих маш хурдан хийх ёстой. Тэр зүйл чинь хэдэн жилээр хойшлох нь шүү дээ. Энэ ийм юм явдал болоод өнгөрсөн гэдэг чинь хүмүүс итгэхгүй байна. Бүр гишүүд чинь ч итгэхгүй байна. Зарим нь одоо монтаж юм шиг байна. Криминалистийн шинжилгээ хийж хүртэл хэлж займчулж байна. Энэ гишүүдтэй наад бичлэгээ зандаж дараа одоо яг одоо үзүүлээ. Би тийм горимын санал гаргаж байна. Тэгээ энэ бичлэгийн үзсний дараа энэ хэлэлцүүлгээ цаашаа явуулъя. Энийг их хурлын гишүүдж үзэх ёстой, ард түмэн ч үзэх ёстой. Энийг үзэж дахин гарахгүй байх л өрнөлөө дарах хэмжээ авагдана. За их хурлын нэр бүхий гишүүд хүсэлт гаргасны дагуу Монголын засгийн газар 19 оны 3 сарын 26-ны өдөр хуралдаж 115 дугаар тогтоолоор их хурлын гишүүн дэд үтсийн сайдын үр гүйцэтгэгч Санжаа Сүрэнгийн зоригийн амнаас их хохиросон одоо эрүүгийн хэрэгтэй холбоотой яллагдагч содном даржаа чимгээ гэрч болгон нарыг хэрэг хүлээлхийг шахаж дарамтлсан амби эрхчлөөнд нь халдсан тухай мэдээлэл бичигдсэн дүрс бичлэгийг төрийн нууцаас гаргаж ил болгосон юм тогтоол гарсан гэдгийг танилцуулахыг хүсэж байна. За энэхүү бичлэгт содном даржаа чимгээ нарыг цагдан хорж буй өрөөнд нэг хэрэг цэжиглэгдэж буй Амгалан Баатар содном даржаагийн өрөөнд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын ажилтан Б хүү амны хэрэгт ял эдлэж буй И нар тусгай үүргээр орж хэрэг хүлээхийг шаардаж эрүүгийн онц аюултай гэмт хэрэг хүлээхийг эрүүдэн шүүх замаар шаардсан нөхцөл байдал илэрч байгаа тухай юм бичлэг байгаа. За сэргээгдсэн бичлэг нь 2015 оны 9 сарын 1-ээс 2017 оны 6 сар хүртэл нийт 22 сар 660 хоногийн бичлэг байгаа бөгөөд үүнээс эхний 6 өдөр буюу 2015 оны 9 сарын 1-ээс 9 сарын 7 хүртэлх бичлэгийг тагнуулын ерөнхий газраас олон нийтэд үзүүлэх боломжтой гэдэг ийм дүгнэлтийг гаргасан байгаа. Эрүүдэн шүүх үйлдэл үйлдсэн гэж хангалттай үндэслэлийг тогтоовол гэж байгаа. Хизээ хэн тогтоох юм? Үндэсний аюулгүй байдлын зөвлөлд тогтоох юм уу? Тэндээ эсвэл шүүх байгуулах юм уу? Энэ шүүхээр л тогтоогдсон шүү дээ. Түүнээс бид ингэж үзэж гин гэж оруулж ирэхгүй шүү. Тэрийг хангалттай үндэслэл гэж хэлэхгүй шүү. Ер нь л л хамгаалсан л юм л яваад байна л да. Энэ чи орж ирэхгүй гэсэн үг шүү. Одоогийн шүүхрэн л өгнө гэсэн үг шүү. Одоогийн шүүх прокурорт л өгнө гэсэн үг шүү. Тэгэхээр эрүүдэн шүүтсэн тэр улсууд чинь бол тийм байна гэж тогтоох юм уу? Хин зүгээр энэ үнэхээр хүчтэй явж байна шүү энэ гадуур бол. Энэ болимоор байна шүү. Айл эдэнтийн твлийн багварал хийгээл, зохион байгуулаад хийлгээл. Тэгэл гоё юм яриад одоо энэ үндсэн хууль байхгүй болчлаа. Монгол улс төрийн эргэлт гарлаа гэж юм яриад. Дарангуйл тогтлоо гэж хэлээл, цаг нь болоогүй гээл, сайхан болгоё, цаг нухацтай хэлэлцэе гэж яриад. Ингэж ярьсаар гал ерөөсөл хилцэхгүй гэдэг, асуудлыг шийдэхгүй гэдэг ийм замрал явж шít. Үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гарсан гэдэг маань яг үнэ хэлэхэд төрийнхээ институт бүтцүүдийг бид нар хуулийн томьёоллоо зөв хийж олон урт настай иргэдэд ээлтэй байх тэр орчныг бүрдүүлж өгөхгүйгээр ямар нэгэн байдлаар бид нар бас энэ яг үг үсгийг ашигласнараа магадгүй бас төрийнхөө бүтцүүдийг алдаанд орох тийм юм руу түлхчих вэ. Ягд гэвэл шүүхийг буруутай эсхийг ерөөсөө шүүхэл тогтоош. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлт тогтоох боломжгүй. Тийм байтал одоо бас ийм томьёоллоор хийх нь одоо ямар үндэслэлтэй вэ? Хууль зүйн хувьд одоо ямар гаргалгаатай юм бэ? Эцэстэн зэрэг шаардсан уу? Эцэстэн зэрэг шаардсан уу? Маш муухай юм байна. Би одоо өөр хэлэх юм байхгүй. Үнэхээр эрүүдэн шүүж юм уу? За ер нь тэр үгээр хэлэх арга байхгүй. Тагнуулын байгууллага сая нэг зөвхөн 20 орчим минутын бичлэг бол үзүүлсэн. Тэр бол зүгээр үзэгт бол нэлээд тийм бас Монголын нөхцөл байдал байдсан болов уу гэж
бодмоор гайхмаар араас өгөөл гэж бодмоор сэтгэл одоо бас шимшрэмнүүд одоо халтан тэмдэлтэй бичдэг бол байна тий. Эрүүдэн шүүж байгаа байдал нь бол тэр с ижигтэн Содон доржаагийн өрөөнд онц хүнд гэмт хэрэгт одоо бас шийтгүүл ял одоо авсан нэг одоо ялтанг мөн нөгөө нэг гол одоо хэрэгтэн гээд гамгалан баатрыг бас хамтд нь одоо оруулж Содон доржааг одоо шөнжин одоо унтуулахгүй дигэлж хонжоо манжгаа тийм асуудлууд байдал. Айхтар зүйл харлаа. Бид нар чинь Монгол улс хүнлэг энэрнгүү арчилсан нийгэм байгуулж байгаа. Хүний эрх хэрэгчлөөг дээдлж байгаа тийм үү? Төр иргэнэ шудраг шүүхээр бас шүүлгэх тэр эрхийн төр нь хангаж явах хэрэгтэй тийм үү? Энэ шудраг хууль ёсыг сахиулах ёстой. Хуулийн байгууллагууд тэр хяналт тавигдж хууль биелүүлэх ёстой тэр улсууд маань нэг ийм байдалд орооцолдсон байгаа нь үнэхээр санаа зовж байна. Үнэхээр Монголын хууль хяналтын байгууллагад энэ одоо түүхэнд нэг хард тол болох том ийм зүйл болсон байна. За зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг мөрдөн шалгах явцад зарим иргэнийг одоо эрүүдэн шүүсэнтэй холбогдох бичлэгийг хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнууд сэтгүүлчдэд үзүүлсэн. За сэтгүүлчдэд тухайн бичлэгийг үзүүлэх одоо хэд хэдэн талын үндсэл шаардлага байна гэж одоо холбогдох зохион байгуулагчид үзсэн байгаа. Тухайлбал манай улсын хувьд бол одоо хүний язгуур эрхүүдийг хамгаална, хангана гэдэг одоо үзэл санааг үндсэн хуулиараа тунхагласан. За бас олон улсын гэрээ конвенцуудад нэгдэж эрүүдэн шүүх болон за хүний эрхийг одоо зүй бусаар зөрчихгүй байх үүргийг одоо хүлээсэн. За мөн сэтгүүлчид одоо мэдэх хэрэгтэй, баримтуудад тулгуурлаж олон нийтэд мэдээлэх үүрэгтэй. За тиймээс одоо зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэгтэй холбогдох бас бичлэгийг сэтгүүлчдэд хэвлэлийнхэнд үзүүлэх нь зөв юм аа гэдэг үүднээс хандаж одоо зохицуулт хийсэн. За харин бичлэгийг одоо олон нийтэд хүргэх үү, үзүүлэх үү гэдэг тухайн асуудал хөндөгдөж байгаа. За гэхдээ бичлэгийг олон нийтэд үзүүлэхийн тулд товчлсон байдлаар үзүүлэх нь зөв. Аль эсвэл одоо өөр хэлбэрийг ашиглах уу гэдэг тухайн асуудал яригдж байгаа. Одоогоор одоо эцсийн шийдвэр хараахан гараагүй байна. За харин ерөнхийлөгчийн тамгын газрын дарга инквалд одоо хэвлэлийнхэнд бас тодорхой тайлбарыг өгсөн байгаа. Тухайлбал эрүүдэн шүүлттэй холбогдох бичлэгт гарсан хүмүүсийг одоо тогтоож, за шүүхийн байгууллага буруутай эсхийг нь одоо тогтоох ёстой гэдэг байр сууриас ерөнхийлөгчийн тамгын газрын удирдлага хандаж байна. За одоо Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга инквалдын хэлсэн мэдээллийн явцаас үзэгч та бүхэнд хүргье. Тэгэхээр төрийн нүр хүндээ цэвэрлэх ажил бол энэ хуулийн байгууллагын авилга авдаг, ажиллаа хийдэггүй, хийх ёстой ажиллаа хийхгүй, одоо зоригийн хэрэгт ялтангуудад нь эрүү шүүлт тулгсан гэдэг чинь тэр ажлыг хийхгүй байх ёстой ерөнхий прокурор юугаа хийж ирсэн. Эсвэл улс төрийн зорилгоор хэрэг үүсгдэг. Ийм улсуудаасаа салахгүй болохгүй. Нин даруй. Нин даруй салгая гэхээр шүүгч нь прокурор хамгаалаад, прокурор нь шүүгчээ хамаараа, мөрдөн байцаагчаа нөгөө хоёр нь хамгаалаад ингээд чөтгөрийн тойрог үүсгэж ерөөсөө ажиллахгүй шүү дээ энэ систем чинь. Тэгээ аргагүй өрхөнд үндэсний аюулгүй зөвлөл хажуугаас нь оролцож ирж шүү. Энэ хэсэг чинь болохгүй байна. Төр дэтгэхийг алж ийн гэдэг бол үндэсний аюулгүй байдлын тодорхой зөрчил байна. Одоо энэ МҮОНРТ-ийн хүмүүсээс шүүхэнд сал, прокурорт сал, цагдаанд сал, авилганд сал. Салахгүй бол нэг өхрийн үрд орхихоор 1000 өхрийн үрд оргино гэдэг шиг нийт системийг чинь хэн ч хэрэггүй болгож хайдаг ш. Тэр видео бичлэгт гарч байгаа нөгөө баатрууд байна шүү дээ. Одоо кинон тоглож байгаа юм шиг янз бүрийн хүмүүс орж гараад байгаа шүү дээ. Тэр болгоныг тогтооно. Үзүүлдэг юм уу те? Тэр болгоныг тогтооно. Тэр чинь нэртэй устай хүмүүс байгаа шүү дээ. Шүүхэн шийдвэрлэх газрын хувийг нь өөрөө орж хүн зодсон модсон гэдэг байна. Тэр болгоныг тогтоогоод дахиж шинээр эрүүдэн шүүсэн тухай эрүүгийн хэрэг үүсгээд бүх оролцогчдын нь гэм бурууг тогтоогоод тэгжээж шүүхэн шийдвэр өргөхөөс эрүүдэн шүүсэн байна гэж хэдүүлээ шийдчих гэж явахгүй шүү дээ. Шинэ удирдлагуудыг томчны дараа хийхгүй бол хуучин удирдлагууд ч одоо хийсэн юм а зөв гэж гүрийгээд байна шүү дээ. Энэ хууль гарсан түүхэд ердөө л энэ. Одоо хийсэн юм а өөрчлөхгүй гэдэг байгаа учраас хууль зөрчөөд байгаа учраас. За ерөнхийлөгчийн тамгын газрын удирдлагын байр сууриа илэрхийлснээс үзвэл ер нь улсын хурал холбогдох хуулиудад өөрчлөлт оруулахдаа үндсэн хуулийг зөрчөөгүй гэсэн одоо тайлбарыг
өгөөд байгаа. За гэхдээ иргэдийн хувьд бол үндсэн хууль зөрчсөн эсэх асуудлаар үндсэн хуулийн цэцэд хандах боломж эргэцэн хувьд бол нээлттэй байгаа. Энэ асуудал цаашид тодорхой үйл явц өрнөдөхийг үгүйсэх аргагүй юм. За шүүхийн системийг нураах ёсгүй гэж Монгол Улсын ерөнхийлөгч асан илвэгдорж мэдэгдээд байна. За үндэсний аюулгүй байдлын зөвлөл бол үндэсний аюултай байдлын зөвлөл болж хувираад байна гэдгийг ерөнхийлөгч асан илвэгдорж хүндсэн. За шудраг улсын хонгил гэдэг бол урдаас төлөвлөсөн ажил. За төрийг гартаа авахаар төлөвлөсөн ажлаа хийж байна. За ер нь бол хууль шүүхийн байгууллагад өмнө ахиц дэвшил гарсан. Шүүхийн системээ бүхэлд нь нурааж болохгүй гэдгийг ерөнхийлөгч асан илвэгдорж сануулад байна. За зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэг зөвөр шийдэгдэнэ гэдэгт эргэлзэхгүй байгаагаа ч илэрхийлээд байна. За хүний эрхийн үндэсний комиссийн хувьд мөн байр сууриа илэрхийлсэн. Эрүүдэн шүүлтийн талаар улсын хурлд өмнө удаадараа илтгэл хүргүүлж байсан. За ер нь бол Монголд эрүүдэн шүүлт байна гэдэг асуудлыг хүний эрхийн үндэсний комисс удаадараа хөндөж байсан гэдгээ тайлбарлаж байгаа. За төр нийгмийн зүтгэлтэн зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэгээр шийтгэгдсэн иргэдийн арга ирийнхнээс нь бас тодорхой гомдол санал хүний эрхийн комиссд ирж байсан гэдгийг ч мэдээлээд байгаа юм. За одоо хүний эрхийн үндэсний комиссийн удирдлагуудын мэдээллээс үзэгч та бүхэнд хүргье. Хүний эрхийн үндэсний комисс хариуцсан албан тушаалтанд нь л асуудлыг ханддаг. Удаагаар хандж байсан. Маш олон бичиг явж байсан. Ерөнхий прокурорд, тагнуулын ерөнхий газрын даргад, шүүхийн шийдвэр үйлдвэрлэх албаны даргад. За харин ганцхан 16 оны 6 сарын 28-нд Амгалан Баатар гэдэг хүний гар хэсэгтээ нэг юм бичиг хариу ирж байсан. Бусд нь бол ер нь тэгэл бараг байхгүй дээ. Хамаг дээр бол бид олон улсын гэрэг хөлөөсөн үргийнхаа дагуу энийг шалгаж болно. Гэхдээ түрүүн юмдар дээр ярьдаг шиг нууцын зэрэгэлтэй юм дээр бол бид нар орох ирэх байхгүй. Яагаад гэвэл энэ бол мөрдөн бацааллын ажиллагааны нууцтай холбоотойгоор маш нууцын зэрэглэлээр зөвхөн нэр бүхий прокурор, нэр бүхий мөрдөн байцаагч нарыг оруулдаг ийм журамтай учраас нууцын зэрэглэлтэй бичлэг дээр бол бид нар орохгүй. Ерөнхийдөө энэ цагтаа орох төвүүд дээр хорх ангууд дээр хийж байгаа бичлэгийг ямар нэгэн маргаан гарсан тохиолдолд бид нар үзнэ. Аль 2001 онд хүн эрхийн комисс байгуулагдсанаас хойш гарч ирсэн материалууд энэ илтгэл дээр байж байгаа. Бүр нэртэй устдаа тэр хүнийг яаж яргалж хамлж ирсэн энэ үйлдэлүүдийг бүгдээрийг бид нар оруулж өгсөн. 2006 онд Монгол улсад нэгдсэн үндэсний байгууллагын тусгай аялдагч ирэхдээ энэ дэлхийд ганцхан байдаг албан тушаал. Би нэг маш олон удаа ярьж байгаа. Танай Монгол улсад эрүүдэн шүлтийн нөхцөл байдал үнэхээр бодитоор оршин тогтнож байна гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлдөр өөрөө тайлбар гаргаад оруулсан. За хүний эрхийн үндэсний комиссийнхны мэдээллээс үзвэл үндэсний комиссд иргэдийн зүгээс эрүүдэн шүүлттэй холбогдох бас гомдол саналыг өмнө олон удаа ирүүлсэн гэдгийг тайлбарлаж байгаа. За хүний эрхийн үндэсний комисс жилдээ 600-аас 700 гомдол санал ирдэг. За тухайн гомдол саналын бараг 60% нь бол эрүүдэн шүүлттэй холбоотой байдаг гэдэг тайлбарыг үндэсний комиссийнхан өгөөд байгаа. За цаашдаа улсын хурал бас холбогдох илтгэлээ өргөн мэдүүлнэ гэсэн байр сууриас хандж байгаа. За зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэгтэй холбогдох мөрдөн байцаалтын явцад гарсан эрүүл шүүлттэй холбогдох асуудлаар бас хүний эрхийн үндэсний комисс холбогдох байгууллагуудад тодорхой тайлбар мэдээлэл хөргүүлнэ гэсэн байр сууриас хандж байгаа. Улсын ерөнхий прокурорын газрын дэргэд мөрдөн байцаах алба ажиллаж байх үед бол эрүүдэн шүүлттэй харьцангуй бага байсан. За тухайн мөрдөн шалгах албыг 2014 онд татан буугдснаас хойш бол хэрэг бас нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл мөрдөн шалгах явцад эрүүдэн шүүдэг байдал нэмэгдсэн гэдэг тайлбарыг хүний эрхийн үндэсний комиссийнхан өгөөд байгаа юм аа. За харин Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын хувьд зарлиг гаргаж улсын ерөнхий прокурор болон ерөнхий прокурорын орлогчийг албан тушаалаас нь огцруулад байна. За өөрөөр хэлбэл үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийн дагуу ерөнхийлөгч зарлигаа гаргасан гэж ерөнхийлөгчийн төлөөлөл тайлбарлаж байгаа. За энэ зарлигийн дагуу улсын ерөнхий прокурор Инк хамгаалан болон прокурорын орлогч Эрдэнэбат нарыг албан тушаалаас нь огцруулад байна. За мөн улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч Зориг өөрийн хүсэлтээр өргөдлөө өгсөн албан тушаалаас нь чөлөөлөх шийдвэрийг ерөнхийлөгч гаргаад байна. За ерөнхийлөгч Баттулгын хувьд улсын хуралд гаргасан зарим саналаа бас эгүүлэн татаад байна. Тухайлбал авилгатай тэмцэх газрын даргаар даваа нэмийн даваа очрыг дэд даргаар жанжаагийн бат сайхныг томилуулах саналаа эгүүлэн татаж улсын хуралд саналаа дахин гаргахаар
болоод байна. За мөн Александрийн цэрэн содномыг улсын ерөнхий прокурорын орлогчоор одоо томилуулахаар саналаа улсын хурлд гаргаад байна. За тухайн саналаасаа мөн одоо ерөнхийлөгч татгалзсан. За улсын хурлд одоо дахин саналаа гаргана гэсэн чиглэлтэй байна. За тухайн нэр дэвшигчийн одоо ёс зүйтэй холбогдох, хууль бус үйлдэлтэй холбогдох бичлэг олон нийтийн сүлжээгээр гарсан. За тиймээс одоо нэр дэвшигчийн талаарх саналаа ерөнхийлөгч буцааж авахд хүрсэн гэдэг тайлбарыг одоо ерөнхийлөгчийн тамгын газрын удирдлага өгөөд байгаа. За үзэгч та бүхэнд 7 хоногийн таам хөтөлбөрөөр хүргэж байна. Хөтөлбөр үргэлжилж байна. За улсын хурл ээлжид тус чуулганаараа нийгмийн анхаарал татсан хэд хэдэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж бас шинжилэн найруулад байна. За энэ хүрээнд одоо татварын багц хуулийн асуудал яригдж шийдэгдсэн. За засгийн газар холбогдох одоо хуулиудын төслийг улсын хурлд өргөн мэдүүлж одоо хэлэлцүүлсэн. За энэ хүрээнд одоо татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулсан. Мөн одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль, хувь хүний орлогын албан татварын тухай хуулийг эргэж авч үзэж одоо боловсронгуй болгож холбогдох шийдвэрүүдийг гаргаад байна. За хуулиудыг шинчлэх одоо шаардлага үндэслэл байсан гэдгийг одоо засгийн газар болон сангийн яамны төлөөллүүд тайлбарлаж байгаа. Эдийн засаг бизнесийн харилцаа өргөжж, төрөлжиж одоо бас өөрчлөлт гарч байгаа. За мөн техник, технологийн хурдцтай өөрчлөлт гарсан гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За мөн үндэстэн дамнсан томоохон корпорациуд одоо татвараас зайлсхийх эрсдэл үүсэж байна. Мөн татвартай холбогдох одоо маргаан бий болсон үл ойлголцол одоо байнга нэмэгдэж байна. За эрх зүй орчин ил тод биш байгаа. Мэдээлэл одоо солилцох байдал одоо шаардлага хангаж чадахгүй байна гэдэг асуудлыг олон улсын байгууллагаас сануулсан. За тиймээс одоо татварын хууль эрх зүй орчноо эргэж авч үзэх шаардлага үүссэн гэдэг тайлбарыг холбогдох төлөөллүүд өгч байгаа. За ер нь энэ удаагийн татварын шинжил бол одоо эдийн засгийг дэмжих, бизнесийн таатай орчныг бүрдүүлэхэд чиглэсэн гэж одоо хууль тогтоогчид тайлбарлаж байгаа. За сангийн яамны тайлбараас үзвэл татвар төлөгчдөд тулгардаг одоо бэрхшээл, хүндрэл, сорилтуудыг арилгахад одоо хуулийн шинжилэл өөрчлөлт чиглэсэн гэж үзэж байгаа. За татварын бааз суурийг тэлэх, төсвийн орлогын одоо тогтвортой байдлыг одоо хангахад бол анхаарч хуулийн өөрчлөлт хийгдсэн гэж одоо үзэж байгаа. За мөн одоо татварын хувь хэмжээг нэмэгдүүлээгүй, татварын тайлан гаргалтыг аль болох хэлбэршүүлэхэд одоо хуулийн шинжилэл чиглэсэн гэж үзэж байгаа юм. За одоо сангийн сайд Хөрлөбаатарын мэдээллээс үзэгч та бүхэнд хүргье. За жилийн 50 сая хүртэлх борлуулалтын орлоготой нөөц суудах нь төлөгч биш татвар төлөгч бол жилдээ нэг удаа тайлан гаргаад борлуулалтын орлогынхоо 1% орлогын татвар төлөх гэм хэлбэршүүлсэн гормыг сонгох боломжтой болгож өгч. Өөрөөр хэлбэл 10 сая төгрөгийн борлуулалтын орлоготой одоо иргэн аж ахуйн нэгж байлаа гэж бодоход тэр байгууллага бол жилдээ 100 мянган төгрөгийн одоо татвар төлөөд явчих бүрэн боломжийг бол энэ дээр бид нар бүрдүүлж өгсөн. За ийм аж ахуйн нэгжийн тоо яг энэ хүрээнд ороход аж ахуйн нэгжийн тоо 34387. За дараа нь хуулийн хилцүүлгийн явцдын орж ирсэн заалт жилийн 300 сая хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжүүд жилд 2 удаа тайлагнаж татвар ногдуулах орлогыг 1% төлнө гэж. Өөрөөр хэлбэл жилдээ 2 удаа тайлангаа гаргана. Тэгээд орлогынхоо ашигынхаа 1% татварыг болоо төлнө гэж одоо ойлгож байна. За үүнд нийтдээ 47867 аж ахуй нэгж одоо хамаарна гэж үзэж байгаа. За дараа нь 300-аас 1.5 тэрбум төгрөг хүртэлх одоо борлуулалтын орлоготой аж ахуй нэгжүүд бол жилдээ 2 удаа тайлан гаргана. Тэгээд ногдуулах орлогыг 10%-аар татвараа төлчөөд 90% буцааж авна. За ингээд энэ хүртэлх энэ 50 сая хүртэлх 300 сая хүртэлх 1.5 тэрбум ерөнхийдөө бол 1.5 тэрбум хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуй нэгжүүд бол жилдээ 4 удаа тайлан гаргадаг байсныг одоо 1 2 болгож ингэж одоо хөнгөвчилж өгсөн. Тэгээд хөнгөлтийн гормуудыг одоо сонгох юм боломжийг бол бүрдүүлж өгсөн байж байгаа. За дараагийнх нь бол төлдөг татвар нь 10%-аас 25% болж шилждэг босгол 3 тэрбум төгрөг байсан. Үүнийг 6 тэрбум төгрөг болгож одоо бид нар өсгөж өгсөө. Ингэснээрээ одоо аж ахуй нэгжүүд томрох, жижигрэхгүй ах ийм боломжийг нь бол бүрдүүлж өгсөн. Энд нийтдээ 164 аж ахуй нэгжтэй хамаарна гэж үзэж байна.
За 1.5 тэрбум төгрөг хүртэлх орлоготой жилдээ 2 удаа тайлан гаргадаг. Тэгээд нэг 10% төлчөө 90% буцаадаг ийм аж ахуй нэгж бол 54,943 байна гэж бид нар үзэж байна. За татварын зарим шинжиллийн заалтыг авч үзвэл мөн арилжааны банкуудын гадаад дотоод их усврийн хүүгийн орлогод ногдуулдаг татварын хэмжээг бууруулсан. За өмнө 20% та байсан энэ хувь хэмжээг 5% болгож бууруулад байна. За ингэснээр зээлийн хүү буурах эрх зүйн бодиттой боломж бүрдэж байгаа гэж хууль тогтоогчид үзэж байгаа юм. За бас орон сууц барьсан худалдаа авсан иргэнд үзүүлдэг хөнгөлөлт 3 сая төгрөг байсныг 6 сая төгрөг болгож нэмэгдүүлсэн. За ингэснээр иргэдэд бас таатай боломж бүрдэж байгаа гэж сангийн яамныхан тайлбарлаж байна. За мөн алслагдсан бүсийнхэнд татварын хөнгөлөлт үзүүлэхээр болоод байгаа. За тухайлбал Улаанбаатараас 500 км-с дээш зайд алслагдсан аж ахуй нэгж иргэнд татварын 50% хөнгөлөлт үзүүлэхээр болоод байна. За харин Улаанбаатараас 1000 км-с дээш зайд алслагдсан аж ахуй нэгж иргэнд татварын 90% хөнгөлөлтийг үзүүлэх юм аа. За бас үр тариа төмс хүнсний ногоо жимсгэн тэжээлийн ургамал модны суулгацаас олсон орлогод ногдох татварыг 50%-аар хөнгөлөх шийдвэрийг улсын их хурл гаргаад байна. За мөн зарим талын татвартай холбогдох эрх зүйн орчныг бас эргэж авч үзэж зохицуултыг хийгээд байгаа. За одоо улсын их хурлын ажлын хэсгийн ахлагчаар ажилласан улсын их хурлын гишүүн Баттмөртөө хийсэн ярилцлагыг үзэгч та бүхэнд хүргэж байна. Ер нь малчин өрхийн малын тоо толгоогоор нь татвар авах хэсэг тухайн асуудал бас нийгмийн тодорхой хүрээнд хөндөгддөг. Энэ удаа ажлын хэсэг тухайн асуудлаар тодорхой санал гаргасан уу, хэлцүүлгийн явцад хөндөгдсөн үү? Энэ албан татварын төрөл гэж дэгэмийг бол энэ хуулинд оруулсан. Засгийн газараас оруулж ирсэн юмд бол оруулаагүй юм л да. Тухайн татвараараа зохицуулагдаад явчихна гэдэг. Тэгээ бидний ярьж байгаа энэ татварын ерөнхий хуулинд бол албан татварын хэмжээ тийм ээ. Аж ахуй нэгжийн орлогын албан татвар, хувийн орлогын албан татвар, автоэнзин дизелийн дэвшний онцгой татвар, айлын татвар тийм ээ. Нэмэгдсэн өртгийн татвар. Тэгээ энэ дотор бол малын тэр доод толгойн татвар гэдгийг бид оруулсан юм. Гэхдээ энэ бол юу гэхлээр зэрэг тухайн хуулинд гарч иж хэрэгжиж шин тийм ээ. Одоо Монгол гэдэг л нийслэлтийн татвар гэдэг нь хэрэгжээгүй, хуулинд гараагүй. Нохооны татвар гэдэг чинь хуулинд гараагүй хэрэгжээгүй. Тэнтэй адилхан нь бол юу гэхээр малын тоо толгойн татвар гэж. Өнөөдөр Монгол улс 66 сая толгой малтай болцсон байна. Энэ 66 сая толгой малыг тэр бэлчээрийн даастан харьцуулаад үзэх юм бол нэг 30-40% бол илүү байна гэсний тооцоо гардаг. Манай малчин өрхөөч гэсэн ер нь малын хөлийн татварыг аваач. Бид нэр энэ мөнгөө тэр сумандаа төвлөрүүлээд бэлчээрээ сайжруулах, худ уус гаргах ямар нэгэн тийм малын тэжээл бэлтгэх гэдэг ингээд сум орн нутагт малчин зориулсан юм бол хэрэглэх гэсэн юм санал бол маш их. Хилцүүлгийн явцад бол ер нь бол 70-80% саналаар бол дэмжигдсэн юм явж байгаа. Энийг бид нэр оруулсан байна. Засгийн газар энийг авч үзээд ийм татвар болгоно гэвэл их хурлд оруулж ирээд тэгээ батлуулаад мөрдөө явах боломжтой. За энэ бол болио гэх юм бол энийг заавал аавна гэсэн юм бол байхгүй. Банкнд хүүхдийн хадгаламжийн хүүд татвар ногдуулдаг зарчим хэвээр мөрдөгдөх. Аль эсвэл бас эргэж авч үзсэн үү? Тэр банкнд хадгаламжийн хэмжээ нийт иргэд хүүхэд өгсчүүл ажилтаа хүмүүс гэдэг ялахгүйгээр 10% татвар тогтсон байна. Тогтоод явж байгаа. Өнөөдөр бол Монгол улс өөрөглөл олж байгаагаас зарж байгаа нь 20 орчим хувиар илүү байна. Монгол улсын төс бол 1.9 их найт төгрөгийн алдагдaltaй явж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ тэтгэврийг нэмэх, халамжийг нэмэх, хүүхдийн мөнгийг нэмэх, энэ элдв хадгаламжуудын хүүг басгах юм бол эдийн засгийн томруулах хэрэгтэй, эдийн засгийн эрчимжүүлэх хэрэгтэй. Монгол улсынхаа сан хөмөргийг нэмэгдүүлэх шаардлага болж байгаа. Ямар ч бас энэ хуулийн өөрөглөл концепц болов гэхлээр жижиг татвар төлөгчид жижиг ард иргэдийнхаа амьдралыг бол дээш нь татварынхаа 1% татвараар дамжаад томоохон үндсэн дамсан томоохон компаниуд том компаниуд бол төлөх ёстой татвараа тэр олон улсынхаа жишгийн дагуу төлөх юм шаардлага бол байгаа. Тийм учраас бол том татвар төлөгчөөс том татвар аваа явна, жижигээс жижиг аваад явна. Энэ хугацаанд бол жижиг татвар төлөгчид өснө, боожно, том болно. Ийм шаардлагын үүднээс энэ хууль бол хийгдсэн. За татварын бодлогын өөрчлөлт шинжилтийн суур зарчим бол аль болохоор татварын тэгш шударга байдлыг хангахад чиглэсэн гэж хууль тогтоогчид тайлбарлаж байгаа. За бас татварын өрийн маргааныг шийдэхэд гардаг хүндрэл бэрхшээлийг багасгахад
бас хуулийн өөрчлөлт чиглэсэн гэж одоо сангийн яамныхан тайлбарлаж байна. За мөн одоо татвараас зайлсхийхийн эсрэг одоо зохицуултуудыг хийсэн. За мөн татварын байгууллагын үйлчилгээний одоо хөнгөн шуурхай байдлыг хангахад одоо татварын хуулийн шинжилэл өөрчлөлт чиглэсэн гэдэг тайлбарыг хууль тогтоогчид өгч байгаа юм. За сангийн яамны тайлбараас үзвэл одоо татварын хуулийн шинжилэл бол зөвхөн одоо нэг л алхам. За цаашдаа татвартай холбогдож гардаг бэрхшээл хүндрэлийг засах, залруулахад чиглэсэн бодлогын зарим талын зохицуултуудыг хийн гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За энэ удаа улсын их хурлын ээлжид тус чуулганаар шийдвэрлсэн нэг гол асуудал бол тендертэй холбогдох хууль эрх зүйн орчныг одоо боловсронгуй болгоход чиглэсэн явдал гэж үзэж болох юм аа. За төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд одоо зарим талын өөрчлөлтийг оруулаад байна. За ингэснээр одоо тендер шалгаруулалт нээлттэй ил тод болдог байх одоо эргэцэн орчин бүрдсэн гэж одоо хууль тогтоогчид үзэж байгаа. Сангийн яамныхан ч холбогдох тайлбарыг өгч байна. За цахим хэлбэрээр одоо сонгон шалгаруулалтыг явуулах одоо боломжийг бүрдүүлсэн гэж үзэж байна. За мөн үнэлгээний хорооны бүрэлдэхүүний 50 хүртэл хувьд нь мэрэгжлийн байгууллагууд эрдэмтэд за холбогдох одоо төлөөллүүдийг оролцуулах боломжийг бүрдүүлсэн гэж хууль тогтоогчид тайлбарлаж байгаа. За ингэснээр одоо тендер шалгаруулалт бас шударга явагдах боломж бүрдэнэ гэж үзэж байгаа юм. За мөн чанар стандартын шаардлагыг одоо хангасан байх одоо нөхцөлийг тендерт оролцогчдод тавьж байгаа. За одоо улсын их хурлын ажлын хэсгийн ахлагчаар ажилласан улсын их хурлын гишүүн оюун хоролтой хийсэн ярилцлагаас үзэгч та бүхэнд хүргэж байна. Одоогийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэг гол чиглэл бол үндэсний үйлдвэрлэгчдийг, дотоодын үйлдвэрлэгчдээ дэмжиж чиглэсэн гэж одоо үзэж байна. Тухайлбал ямар бодит боломжийг илүү нээж өгсөн гэсэн үг. Хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол цаашдаа бодитоогоор хэрэгжих боломжийг яаж бүрдүүлсэн гэсэн үг. Урд нь бол импортоор болон экспортоор авж байгаа бараа бүтээгдэхүүн нэг багц олгоод зарлцдаг байсан учраас гадны том хөрөнгө оруулагчид мөнгөтэй том компаниуд зөвхөн тэр тендерийг одоо авах тийм боломж бүрдээл авангуудаа тэд нар бол ихэнх хүчний гадагшаа захиалаад бараа бүтээгдэхүүнээ хийлгээд ойлаад авчраад нийлүүлэлт хийдэг байсан ба шүү дээ. Одоо бол энийг дотоодын аж ахуй нэгжүүд жижиг дунд бизнес эрхлэгчдийгээ дэмжих зорилготойгоор ийм одоо хуулийн зохицуулалт заалтыг тусад нь багц олгож өгч байгаа. Ингэснээр бол илүү дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжсэн бодлого хэрэгжих боломжтой болж байгаа. Гүйцэтгэгчдийг шалгаруулахдаа тавигдах хамгийн гол шалгуур нөхцөлийг ямар байдлаар тодорхойлов? Өмнө нь одоо хамгийн бага хүн хэлсэнд нь л өгдөг байдлаас болоод чанаргүй бараа ажлын үйлчилгээ нийлүүлж гин гэдэг шүүмжил гардаг. Өөр тодорхой үзүүлэлтүүдийг шинээр тусгаж өгсөн үү? Хамгийн бага үнийн саналаар өрсөлддөг байсан энэ одоо хуучин хуулийн 27 дугаар зүйл заалтыг бид нар бол энэ удаагийн хуулиар өөрчилж байгаа. Тэгэхээр нэгдүгээр тавих шалгуур нь бол стандарт шаардлагыг хангасан мэрэгжлийн багтаа ийм одоо сайн чанартай тендер сон шалгуулалтанд орох багийг одоо нэгдүгээрт үзүүлэлтийг нь бол шалгаруулна гэж. Хоёрдугаарт нөгөө тендерийг ил тод нээлттэй сон шалгуулалт хийхээр болчлаа шүү дээ. Ийм тохиолдолд бүгдээрээ зэрэг сууж агаад үнийхээ саналыг одоо ижил гаргаж ирнэ. Тэгэхээр одоо үнийн саналын мэдээж одоо арай бас бага. Тэгтээ чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэсэн аж ахуйн нэгж оролцох тэр боломж бас бүрдэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг бол бас харгалзан үзнэ. Энэ бол олон улсын жишээ нь байдгаа гэж бид нар үзэж байгаа. Дотоодын үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр одоо маш том дэмжлэг үзүүлэхээр болж байгаамаа гэдгийг би бол хоёр тоогоор хэлье гэж бодож байна л. За 2017 онд жишээлбэл 1.4 их найт төгрөгийн худалдан авалт хийсэн байна. За үүний одоо 97.6% нь импортын одоо бараа бүтээгдэхүүнийг худалдан авахд зориулагдаад за дөнгөж одоо 3.3% буюу 46.7 тэрбум төгрөг нь дотоодын үйлдвэрлэлийг дэмжсэн бараа бүтээгдэхүүнийг худалдан авалт хийсэн байна. За энэ нь бол жишээлбэл төрийн өмчит компаниудын хэрэгэлдэг одоо цэргүүдийн зөөлөн эдлэлийг худалдан авах гутал хувцас гээл ингээд дотоодын үйлдвэрч нарын дунд худалдан авах ажиллагааг зохион байгуулж шалгаруулах юм боломжтой ажил үйлчилгээгээ бид нар бол гадаад руу өөрөөр хэлбэл Монгол улсын валютын нөөцийг гадаад улс орнууд руу экспортлж дотоодын бизнесийн одоо орчныг эдийн засгийн хувьд бол хомжоога ийм одоо аюултай бодлого явж исэн. Тэгэхээр энийг бол энэ удаагийн хуулиар бид нар зохицуулт хийж өгж байгаа. Ингэснээрээ бол магадгүй гадаад валютын одоо ханшийг өсгөж байгаа энэ сөрөг нөлөөг бол бууруулахад маш чухал ач холбогдолтой гэж үзэж байгаа. Нөгөө талаас Монголынхаа нийгмийн баялагийг одоо өнгүүдүүлж байгаа энэ алдаа дутагдлаа засаж залруулж дотоодын одоо үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжсэн маш том шийдвэр болсон гэж бид нар үзэж байгаа.
За тендертэй холбогдох хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгохдоо гадаадын хөрөнгө оруулагчид гадаадын хуулийн этгээдийн оролцоонд тодорхой хэмжээний хязгаарлалтыг тавьсан хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгосон гэж таалууд үзэж байгаа. За мөн урьдчилан худалдан авалт гэдэг шинэ ойлголтыг хуулиар бий болгосон. Өөрөөр хэлбэл хугацаа алдахгүй тулд төсөв томоохон төсөл хөтөлбөрүүдийг батлагдахаас өмнө тендер шалгаруулалтыг явуулах гүйцэтгэгчийг тодруулах эрх зүйн шинэ боломжийг нээж байна. За төсөв батлагдсны дараа гэрээг байгуулах эрх зүйн орчныг өрдүүлсэн гэж талууд тайлбарлаж байгаа. За тендерийн маргаан шийдвэрлэх хугацааны асуудлыг бас эргэж авч үзэж богиносгосон. Өөрөөр хэлбэл бүтээн байгуулалтын ажил саад болохгүй байхаар эрх зүйн зохицуултыг бүрдүүлсэн гэж үзэж байгаа. За одоогоор бол маргаан бүтэн жилийн туршид үргэлжилдэг нөхцөл байдлаас болоод бүтээн байгуулалтын ажил тасалддаг, удаашрдаг нөхцөл байдал үүсээд байгаа. За үүнийг хаахад чиглэсэн эрх зүйн орчныг бүрдүүлсэн гэж талууд тайлбарлаж байгаа юм аа. За энэ удаа улсын их хурл бас зарим томилгооны асуудлыг шийдвэрлсэн. За улсын их хурлын гишүүн Баатар хүлийг боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын сайдаар томилогдсон учраас улсын их хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны даргыг нөхөн томилох шаардлага үүссэн. За улсын их хурл улсын их хурлын гишүүн оюун хорлыг нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны даргаар томилоод байна. За улсын их хурл ээлжит тус чуулгана хаасан. За хаврын чуулган хуулиар бол 4-р сарын 5-наас эхэлнэ. За хаврын чуулганаар хэлэлцэх асуудлуудад анхаарах бэлтгэл ажлыг хангах шаардлагатай гэдгийг улсын их хурлын дарга сандан шатар сануулад байна. За хаврын чуулганаар бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг тухай асуудал анхаарал татаж яригдахаар төлөвлөгдсөн байгаа. За мөн хөтөлбөрийн хуулийн шинжилсэн найруулгын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлнэ. За бусад хуулийн төслийг хэлэлцгээр төлөвлөсөн байгаа. За үзэгч та бүхэнд 7 хоногийн тойм хөтөлбөрөөр хүргэж байна. Хөтөлбөр үргэлжилж байна. За энэ 7 хоногт бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Ли Наг Ён Монгол улсад айлчилсан. За ерөнхий сайдын айлчлалын үеэр хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг ахиулахад чиглэсэн зарим талын асуудлуудыг ярилцаж ойлголцол тохиролцоонд хүрсэн гэж талууд тайлбарлаж байгаа. За ерөнхий сайд хүрэлц өгөх болон бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Ли Наг Ён нар ганцаарчилсан уулзалт хийсэн мөн талууд хэлэлцээ хийж зарим талын асуудлуудаар тохиролцоонд хүрээд байна. Дипломат харилцаа тогтоосны 30 жилийн 2020 онд тохиохоор байгаа. За энэ ойн хүрээнд хийх ажлын чиглэлээ талууд тохиролцоод байна. За бас хоёр улсын иж бүрийн түншлэлийн харилцааг стратегийн түншлэлийн харилцаанд шилжүүлэх чиглэлийг баримтлана гэж талууд үзэж байгаа. За энэ асуудлыг цаашид үе шатаагаар шийдвэрлэх чиглэлд анхаарна гэсэн байр сууриас талууд хандаж холбогдох тохиролцоонд хүрээд байна. За мөн эдийн засаг худалдааны харилцааг өргөтгөх гэсэн чиглэлтэй байгаа. Ялангуяа худалдааны харилцан адилгүй тэнцвэргүй нөхцөл байдлыг өөрчлөх ёстой юм а гэдэг тухайн асуудал яригдж байгаа. За бүгд найрамдах Солонгос улсын хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэхээр өмнө тохиролцсон томоохон төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтийг эрчимжүүлэх хэрэгтэй гэдэг тухайн асуудал яригдж байгаа. За бүгд найрамдах Солонгос улсын талаас өмнө 500 сая долларын бас хөнгөлөлтөө нөхцлөөр бас санхүүжилт хийхээр тохиролцож байсан. За тухайн тохиролцооны хүрээнд зарим талын төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр яригдсан байгаа. За 10 аймагт улааны станцын өргөтгөл хийгдэнэ. Улаанбаатарт орон сууцны томоохон хорооллуудыг барихаар өмнө тохиролцсон. За холбогдох төсөл хөтөлбөрийн хэрэгжилтийг цаашид идэвхжүүлнэ гэсэн чиглэлтэй байна. За алстаа иргэд харилцан визгүй зорчих талаар бас яригдж байгаа. Ерөнхий сайд хүрэлц өгөх хүсэлтэд гаргасан. За ерөнхий сайд Ли Наг Ён асуудлыг анхааралд аавн цаашид холбогдох байгууллагуудын хүрээнд судлах боломжтой гэдэг байр сууриа илэрхийлээд байгаа. За мөн ерөнхийлөгч Батуулагт бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд бараалгасан. За хоёр талын харилцаа хамтын ажиллагаатай холбогдох зарим асуудлууд бас хөндөгдөж яригдсан. За тухайлбал хоёр улсын залуусын бизнесийн зөвлөлийг байгуулах саналыг ерөнхийлөгч Батуулга гаргаад байна. За асуудлыг бас Солонгосын тал судлах, анхааралд авч цаашид шийдэх боломж бий гэдгийг үгүйсгээгүй. За мөн иргэд бүгд найрамдах Солонгос улсад зорчих нөхцөлийг хөнгөвчлөх саналыг тэргийн тэргүүн гаргаад байгаа. За асуудлыг мөн л Солонгосын тал анхааралдаа аван судална гэсэн чиглэлээ илэрхийлээд байгаа. За мөн улсын хурлын дарга зандан шатарт бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд бараалгаж хоёр тал харилцаа хамтын ажиллагааны зарим асуудлаар ойлголцол тохиролцоонд хүрээд байна. За иргэдээ сонсдог, хэлэлцүүлэг хийдэг талаар бүгд найрамдах Солонгос улсын парламентын жишг туршлагыг сонирхох, Монголд нэвтрүүлэх сонирхолтой байна гэдгийг улсын хурлын дарга зандан шатар уулзалтын үеэр
илэрхийлсэн. За хоёр улсын одоо парламент хоорондын харилцаа одоо маш чухал гэдэг одоо талууд хөндөж байгаа. За мөн хоёр тал олон улсын болон бүс нутгийн зарим асуудлаар одоо бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайдын айлчлалын үеэр хөндөж ярилцсан, санал солилцсон. За тухайлбал Солонгосын хойгийн инг тайван аюулгүй байдлын асуудлаар бол хоёр тал яриа хэлцээний зарчмаар одоо шийдвэрлэх ёстой гэдэг байр сууриа дахин илэрхийлээд байна. За үзэгч та бүхэнд одоо Монгол бүгд найрамдах Солонгос улсын харилцаа хамтын ажиллагаатай холбогдох зарим тоон мэдээлэл тайлбарыг одоо хүргэе. За хоёр тал 1990 онд дипломат харилцаа тогтоож байсан. 2011 онд одоо ижвэрэн түншлэлийн харилцаанд шилжиж байсан. За хоёр орны худалдааны харилцааны хувьд авч үзвэл 2017 оны байдлаар бол худалдааны нийт гүйцэтгэл бол одоо 200 сая гаруй одоо ам долларт хүрч байсан. За тухайн хэмжээ одоо нэмэгдэж байгаа. Цаашид одоо улам нэмэгдүүлэх боломжтой гэдгийг одоо хоёр тал үгүйсэхгүй байгаа. За манай улсын хувьд бол бүгд найрамдах Солонгос улс руу одоо шүлжмэл хувцас, за молибдены хүдэр, мал амтны бэлдмэл тэжээл зэргийг одоо экспортлдог. За бүгд найрамдах Солонгос улстай хийж байгаа худалдаа манай улсын нийт экспортын 1.2%-ийг эзэлж байгаа. За импортод бол 4.6%-ийг одоо эзэлдэг. За хөрөнгө оруулалтын хувьд авч үзвэл бүгд найрамдах Солонгос улсаас 1990-с 2018 он хүртэлх хугацаанд нийтдээ 500 гаруй сая ам долларын хөрөнгө оруулалтыг хийсэн гэсэн үзүүлэлттэй байна. За бүгд найрамдах Солонгос улсын хөрөнгө оруулалтаа 2300 гаруй аж ахуйн нэгж одоо Монголд бүртгэгдсэн байдаг. За цаашид одоо хөрөнгө оруулагчдын тоог нэмэгдүүлэх, үйл ажиллагааны хүрээг нь одоо тэлэх боломжтой гэж одоо талууд үзэж байгаа. За хөрөнгө оруулалтыг нь салбараар нь авч үзвэл бөөний болон жижиглэнгийн худалдаа, за нийтийн хоолны үйлчилгээ, уул уурхай, олборлолт, үйл хөдлөх хөрөнгийн одоо үйл ажиллагаа нь Солонгосын одоо хөрөнгө оруулагчид одоо төлхөө орж ажиллаж байгаа юм аа. За үзэгч та бүхэнд одоо бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайдын айлчлалтай холбогдох одоо зарим тайлбарыг хүргэлээ. Хөтөлбөр үргэлжилж байна. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн таймыг хүргэх болно. Орой минь түргийн үзэгчтэй. За өнгөрч байгаа 7 хоногт Их Британи улс Европын холбооноос гарахтай холбоотой үйл явц хамгийн их анхаарал татсан. За мөн одоо колони өндөрлөгийг Америк нэгдсэн улс Израилийн газар нутаг гэж дангаар шийдвэр гаргаснаас болоод энэ бүс нутгийн асуудал бас нэлээд хурцдах юм төлөвтэй болсон. Энэ хоёр сэдвийг онцолж байна. За Их Британийн парламент ерөнхий сайд Тереза Мэйгийн Брекситийг хэрэгжүүлэх гэрээг баталгаас 3 дахь удаага татгалзлаа. Британий хууль тогтоогчид ерөнхий сайдынхаа Европын холбоотой хэлэлцэн тохирч байгуулсан гэрээг сойрхон баталгаас татгалзнараа Британи 2-7 хоногийн дотор шин төлөвлөгөө боловсруулах эсвэл одоо гэрээгүйгээр 4-р сарын 12-нд Европын холбооноос гарах ийм одоо нөхцөл байдал үүсэж байна. Баасан гарагт нийтийн танхимд болсон санал хураалтаар Британий парламентын гишүүдийн 344 нь гэрээг дэмжээгүй, харин 286 нь дэмжсэн санал өгсөн. Парламентын гишүүд уг гэрээний нэг л хувилбар буюу Брекситийг хэрэгжүүлэх гэрээг эргүүлэн татахыг дэмжиж байна. За Брекситийн гэрээ нь Британиг Европын холбооноос гарах бүх нөхцөл цаашид одоо тус холбоотой ямар харилцаатай байхыг тусгасан ийм гэрээ байгаа. За өнгөрсөн баасан гараг буюу 3 дугаар сарын 29-ний өдөр Британи Европын холбооноос аль биесээр гарах өдөр байсан. Британий парламент ерөнхий сайдынхаа Европын холбоотой 2 жилийн хугацаанд яриа хэлцээ хийж байж байгуулсан Брекситийн гэрээг 2 удаа дэмжээгүйгээс болоод Европын холбоо Британд 2 сонголтыг үлдээсэн. За 1-р сарын 15 мөн 3-р сарын 12-нд Британий парламент Европын холбооноос одоо улс орноо гаргах тухай гэрээг хэлэлцээд хоёуланд нь эсрэг санал өгсөн. Иймд одоо Европын холбооны 27 орны эрх баригчид Брюссел хотод саяхан уулзахдаа Брекситийн хугацааг боломжит 2 хувилбараар хойшлуулах шийдвэр төрсөн юм а. За Британий парламент Брюсселтэй зөвшөлдсөн гэрээний төслийг сойрхон баталсан нөхцөлд 5-р сарын 22-нд хүртэл хэрвээ гэрээг батлахгүй бол 4-р сарын 12-нд хүртэл Брекситийг хойшлуулахаар хугацаа өгсөн юм а. За Британи хэрвээ гэрээгүйгээр Европын холбооноос гарах юм бол ард иргэдийн хувьд ч холбооны хувьд ч тодорхойгүй нөхцөл байдлыг үүсгэх, цаашлаад бизнес эдийн засгийн тогтворгүй байдлыг бий болгох эрсдэлтэйг шинжээчид сануулсаар байгаа. За баасан гарагийн 3 дахь удаагийн санал хураалтын өмнө одоо Брекситтэй холбоотой цаашид авах арга хэмжээний 8 хувилбарыг Британий засгийн газраас парламентод санал оруулсан боловч парламентын гишүүдийн олонхын дэмжлэгийг авч чадаагүй. За тэдгээр 8 саналд Брекситийн асуудлаар Европын холбоотой байгуулсан хэлэлцээрийн үр дүнг батлахын тулд дахин бүх нийтийн санал асуулга явуулах, Брекситийг нэг мөр зогсоох, гэрээгүйгээр Европын холбооны бүрэлдэхүүнээс гарах, Британи Европын чөлөөт худалдааны холбоонд элсэх,
Европын эдийн засгийн бүсдэх одоо гишүүнчлэл болоод Европын Галлийн холбоонд оролцоогоо хэвээрүүлдэх гэрээ байгуулах боломжгүй болсон нөхцөлд Европын холбоотой хөнгөлөлттэй нөхцөлтэйгээр худалдааны хэлэлцээрүүд байгуулах зэрэг ийм хувилбарууд багтсан байсан юм а. Өнөөдрийн парламентын хэлэлцүүлгээр нааштай үр дүн гараагүй ч засгийн газрын хэлэлцээ хийж тохирсон хэлэлцээр бол хамгийн зөв сонголт шүү. Ямар ч тохиролцоонд Европын холбооноос гарах гэрээ багтах ёстой. Гэрээг парламентаар батлуулах нь засгийн газрын бодит хүсэл эрмэлзэл юм. Иймд парламентын бүх гишүүдийг ирээдүйн харилцаагаа ямар байхыг бодолцож шийдвэрээ гаргахыг уриалж байна. Парламент ямар ч шийдэлд хүрэхгүй нь тодорхой байна. Энэ засгийн газрын ерөнхий сайд улс орныг засаглаж чадахгүй байна. Иймээс улс төрийн энэ хямралыг арилгахын тулд бүх нийтийн сонгуулийг хугацаанаас өмнө явуулах ёстой. Ерөнхий сайд Тереза Мэй Брекситтэй холбоотой цаашид авах арга хэмжээний 8 хувилбарыг засгийн газраас парламентод санал оруулахын өмнө хэрвээ өөрийнх нь консерватив нам Брекситийн гэрээг дэмжих юм бол хугацаанаасаа өмнө огцорно гэдгийг амласан. Баасан гарагт парламент түүний гэрээг сойрхон баталгаас 3 дахь удаага татгалзснаар ерөнхий сайд Мэй огцрох зам нь шударвуу гэж улс төрийн шинжээчид харж байна. Өөрөөр хэлэх юм бол Британий ерөнхий сайдын улс төрийн карьерээ дээсэн дөрөөн дээр динжигнж байгааг олон улсын хэвлэлүүдээр онцолж мэдээлж байна. За ер нь гэрээгүйгээр Европын холбоог орхих хувилбар бараг биелээ олох болов уу гэж шинжээчдийн хувьд бол энэхүү нөхцөл байдал дүгнэлт хийж байна. Харин ерөнхий сайд нь Европын холбооноос өгсөн шинэ тов болтол 14 хонохгүй хугацаа үлдсэн. Иймээс шинэ төлөвлөгөө боловсруулад Брюссельтэй шинэ тохиролцоо хийхэд бол цаг хугацаа маш давчуу бага байгаа гэдгийг хууль тогтоогчид анхааруулж байна. Үүнээс гадна Британий парламент ирэх 5 дугаар сарын 23-наас 26-нд болох Европарламентын сонгуульд Британи оролцох эсхийг шийдэх ёстой. За уг нь Европарламентын сонгуулиас өмнө Британи хувь заяагаа шийдэх гэж гарах хугацаагаа 3 дугаар сарын 29-нд гэж ингэж товолж байсан. За Британий парламент ерөнхий сайдынхаа Брекситийг хэрэгжүүлэх гэрээг баталгаас дахин татгалзсан нь Британи гэрээгүйгээр холбооноос гарах нөхцөлийг бараг бүрдүүлчлээ. Ийм учраас Европын холбоо гэрээгүй гарахад бэлтгэх нь чухал болж байгаа шиг байна гэсэн үүднээсээ Европын зөвлөл 4 дугаар сарын 10-ны өдөр Брекситийн асуудлаар тусгай чуулган зарлаж байна. За 4 дугаар сарын 12-нд Британи Европын холбооноос гэрээгүй гарах эрсдэл бий болсон учраас Европын холбооны гишүүн улс орнууд 12-оос хойш ямар арга хэмжээ авахаа хэлэлцгээр ингэж төлөвлөж байна гэсэн үг ээ. За ер нь гэрээгүйгээр Европын холбооны игнэнээс гарах нь маш олон салбарт Британий ард түмэнд бол сөргөөр нөлөөлнө гэж шинжээчд үзэж байна. За Британи гэрээгүйгээр Европын холбооноос гарснаар Европын холбоо болон Британий хооронд иргэдийн чөлөөтэй зорчих хөдөлгөөн хязгаарлагдана. Европын холбоо Британий иргэд Европын холбоонд зорчихдоо заавал аялын зөвшөөрөл авдаг байх ёстой гэдэг ийм зарчмыг баримтлана. Мөн Европын холбооны орнуудад амьдарч байгаа британчууд эрүүл мэндийн үйлчилгээ авах чөлөөт байдал тодорхой төвшөнд хязгаарлагдана. Британчуудын Европын эрүүл мэндийн даатгалын карт хүчингүй болно гэсэн үг. Мөн Европын холбооны орнуудад бараа бүтээгдэхүүн үйлчилгээг Британий банкны картаар авахад илүү өндөр үн төлдөг болно. Харилцаа холбооны төлбөр тооцооны ханш бас нэмэгдэнэ гэсэн ийм зүйлүүд бол ажиглагдж байна. За үүнээс гадна Британи Европын холбооноос гарснаас хойш Европын холбооны улс орнуудтай худалдаа эдийн засгийн харилцаа хэрхэн явуулах вэ гэдэг ч бас нэлээд бүрхэг байгаа нь зах зээлийг болгоомжлоход хүргэж байна. За Британий иргэдийн хувьд ч гэсэн одоогийн нөхцөл байдалд бол хуваагдмал бодолтой байгаа. Нэг хэсэг нь саналаа өгөөд дэмжиж байхад парламент иргэдийн санаа бодлыг үл ойшоолоо дахиад бүх нийтийн санал асуулга явуул гэдэг ийм шаардлагыг тавьж байхад нөгөө хэсэг нь ер нь Брекситийг шийдэж чадахгүй бол бүр мөсөн зогсоо эргээд хэвийн амьдралд орё гэдэг ийм шаардлагыг эрх баригчдаа тавьж байна. За Сир улсын хүсэлтээр Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл Голооны өндөрлөгийг Израилийн газар нутаг гэж хүлээн зөвшөөрсөн Америкийн шийдвэртэй холбогдуулан яаралтай хуралдааныг өнгөрсөн 7 хоногт зарлаж хуралдууллаа. За өнгөрсөн 7 хоногийн даваа гарагт эзэмшлийн хувьд маргаантай байдаг Голооны өндөрлөгийг Израиль улс хянах бүрэн эрхтэйг хүлээн зөвшөөрсөн зарлагт Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп гарын үсэг зурсан. За Сир болон дэлхийн олон орон Америкийн энэ алхмыг тусгаар улсын газар нутгийн бүрэн бүтэн байдалд бүдүүлгэр халтсан хэрэг гэж үзэж байна. Энэ сарын 27-ны өдөр Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл Сирийн хүслээр яаралтай хурал зарлан хуралдуулсан. Дэлхийн улс орнууд эзэмшлийн хувьд маргаантай байдаг Голооны өндөрлөгийг Израилийн газар нутаг гэж дангаар хүлээн зөвшөөрсөн шийдвэрт нь дургуйцлаа илэрхийлж байгаа учраас аюулгүй зөвлөлийн хуралдааны үеэр Америкийн нэгдсэн улсын байр суурийг дэмжих ус байгаагүй бүгд Вашингтоныг буруутгасан мэдээлэл гаргажээ. Сирийн иргэний дайн дах өрөндийн оролцоо бол Израилийн булаан эзэлсэн Арабын газар нутгийг хамгаалах, эзлэн түрэмгийлэл цаашид үргэлжлэх нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн. Энэ бол гэмт хэрэг.
Америк болон түүний холбоотнууд улс төрийн зорилгоо биелүүлэхэд бүх талын арга хэрэгслийг ашиглаж байна. Аюулгүй зөвлөлийн хурал дээр Америк нэгдсэн улсын байнгын төлөөлөгч Сир Израилийг тусгаарладаг бүсэд Сирийн цэрэг байрлаж гал зогсоох хилцээрийг зөрчсөн учраас Израилийн өөрийгөө хамгаалах эрхийг хамгаалах үүднээс Вашингтон ийм шийдвэр гаргасан гэж тайлбарласан байна. Гэхдээ аюулгүй зөвлөлийн бусад гишүүн улс орнууд тэр дундаа Британи, Оросын холбооны улс, Хятад зэрэг улс орнууд Америкийн шийдвэрийг эрс эсэргүүцсэн. За тэдний хувьд бол Америк нэгдсэн улсын энэ нэг талыг барьсан шийдвэр олон улсын хууль болон аюулгүй зөвлөлийн тогтоолуудыг зөрчсөн гэж үзэж байна. Тухайлбал аюулгүй зөвлөлд суудалтай Европын 5 орон Трампын энэхүү шийдвэрийг эрс ницааж Америкийн энэ алхам ойрогт орондын бүс нутагт сөрөг нөлөөлөл үзүүлж болзошгүйг илэрхийлсэн байна. Олон улсын хуулийн нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн тогтоолуудын дагуу бид галлооны өндөрлөгийг Израильд эзлэгдсэн Сирийн газар нутаг гэж үздэг. Энэ нутгийг Израилийн газар нутгийн нэг хэсэг гэж үзэх үндэсгүй. Олон улсын хуулиар аливаа газар нутгийг хүчээр өөртөө нэгтгэхийг хориглодгоо. За Израиль улс 1967 оны ойрогт орондын дайнаар колони өндөрлөгийг Сириэс булан авч 1981 онд тус өндөрлөгийг өөртөө нэгтгэж авчээ. 1981 оноос Израиль улс энэ бүс нутагт хууль дүрм тогтоож өөрийн эзэмшил болгох ажлыг эхлүүлсэн ч олон улсын хамтын нийгэмлэг бол үүнийг хүлээн зөвшөөрдөггүй. За нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн 497 тоот тогтоолд колони өндөрлөгийг өөртөө нэгтгэх Израилийн асуудлыг хүчингүйд тооцсон байдаг төдийгүй Сир улс тус өндөрлөгийг өөрийнх нь газар нутгийн нэг хэсэг гэж үздэг юм а. За энэ амралтын өдрүүдэд Түнис улсад Арабын холбоо дээд хэмжээний уулзалтаа хийж байна. За энэ уулзалтаар колони өндөрлөгийг Израилийн газар нутаг гэж үзсэн Америкийн нэг талыг барьсан шийдвэрээс улбаатай бүс нутгийн асуудлыг хилэлцэж шийдвэр гаргах болов гэсэн хүлээлт шинжээчдийн дунд байна. За дээд хэмжээний уулзалтын эхэнд Арабын холбооны эрх баригчид Америкийн нэгдсэн улсын энэхүү шийдвэрийн эсрэг нэгдмэл байр суурьтай байгаа гэдгээ илэрхийллээ. Үзэгчдээ өнгөрч байгаа 7 хоногт олон улсын хүрээнд анхаарал татсан 2 гол сэдвээр тойм мэдээллийг үзүүллээ. Бидний хөтөлбөрийг сонгоодж байгаа үзэгчид та бүхэндээ баярлалаа. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаарын мэдээ хүргье. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг 7 хоногийн тойм хөтөлбөрөөр үргэлээ. Та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.